Тэгэхээр манай сургууль ерөнхийдөө бол 360 буюу олон талд үнэлгээний нийлбэрээр сурагчдад өгдөг. За, энэ нь болохоор life skills хөтөлбөрийн суралцахын 5 чиглэлийн хүрээнд 10 асуултыг эцэг эхээс, сурагчдаас, багш нараас гэдэг байдлаар энэ олон талд үнэлгээний бүрдлээр гаргаж ирдэг гэсэн үг. За, тэгэхээр ерөнхийдөө бол сурагчийг хүрээлэн байгаа орчин буюу хамт олонтойгоо хүрээлэлтэйгээ хэрхэн одоо нөлөөтэй ажиллаж, тэдэнд хэрхэн тусалж дэмжиж, багаар ажиллаж чадж байгаа вэ гэдгийг сурагчдын үнэлгээ өөрсдийнх нь орж ирдэг. А мөн түншлэн тэднийг хариуцж ажиллаж байгаа, манай сурагчдыг хариуцж байгаа багш нарын чиглүүлгийг хэрхэн үр дүнтэйгээр биелүүлж, мөн түншлэн сониуч байж асууж чадж байгаа юу гэдэг талаас нь багш нарын үнэлгээ, мөн түншлэн эцэг эхийн үнэлгээ орж ирдэг. Эцэг эх бол сурагчтай хамгийн ойр ажилладаг хүмүүсийн нэг учраас яг манай хүүхэд өөрчлөлтийг өөртөө гаргаж чадж гинүү гэдгийг хамгийн сайн мэддэг хүмүүсийн нэг гэж үздэг учраас ерөнхийдөө бол гурван талт нийлбэрийн үнэлгээгээр хүүхдүүдийнхээ багаар ажиллах үнэлгээг гаргаж ирдэг байгаа.